Нэгдүгээр онцлог бол за өнгөрсөн хугацаанд засгийн газрын хэмжээнд бас баригдсан сургууль цэцэрлэг энэ жил ашиглалтанд ороод үндсэндээ бид нар 3 ээлжээс 2 ээлж рүү шилжсэн анхны хичээлийн жил болно. За хоёр дахь нь өдийн цай хөтөлбөр өдийн хоол болж байгаа. 900 төгрөгийг зарцуулдаг байсан бол нэг хүүхдэд 1500 төгрөг болж үндсэндээ өдрийн хоолтой болж байгаа гэсэн үг. За энэ хөтөлбөр бол өөрөө олон улсын судлаачдын үзэж байгаа бол туйлын ийм чухал хөтөлбөр гэж үздэг. Өсөлт хөгжилтөнд нь олон жилийн дунджаар нөлөө үзүүлдэг ийм том хөтөлбөр. За мөн 5 настай хүүхдийг 100% хамруулах ийм хичээлийн шинэ жил бас эхлээд явж байна. За боловсролын салбарт бол засгийн газрын томоохон хэмжээний реформ хийнэ гэдгээ ерхий сайдын хувьд зарласан. За энэ агуулга дээр боловсролын багц хуулиуд өргөн баригдаад явж байгаа. Цаашдаа бид нар 12 жилийн сургалтыг орон даяар зохион байгуулах, нэг үгээр бол хот хөдөөгийн ялгаа байхгүй болгох. За сургууль болон цэцэрлэгийн нэгдсэн стандарт орох ийм томоохон зорилтыг төвшүүлээд явж байгаа. За ихтэй сургуулиуд илүү нэгдэж өрсөлдөх чадвараа сайжруулах ийм том зорилт тавиа явж байгаа. За монгол хэл, түүх, өв соёл дээр монгол стандарт гаргах ийм том бас зорилтыг төвшүүлээд явж байгаа. За энэ бүх зүйл дээр бас иргэдтэйгээ хамтран ажиллаж ирэх 3 жилийн хугацаанд бол боловсролын салбарт бол нэлээдгүй том хэмжээний. За гэхдээ яг олон улсын стандартад нийцсэн ийм боловсролын том багц реформ хийгдэхээр бэлтгэл ажлаа хангаад явж байгаа. За энэ агуулгаараа бас энэ хичээлийн жил бол өөрөө их тийм чухал юм. Дэлхийд байгаа олон улс ч гэсэн танхимаар хичээлж чадахгүй өнгөрсөн 1 жилийг 1-2 жилийг үдлээ. За вакцинжуулалт сайн явж байгаа улс орнууд бол эхэлж боловсролын салбараа нээх ийм бодлого барьж байгаа. За бидний хувьд ч гэсэн энэ бодлогоор үндсэндээ бид нар танхимаар хичээлүүлэх ийм шийдэл рүү орж байна. За дахин хэлэхэд 9 сар маш их тийм халдвар хамгааллын дэглэмээ бидний хувьд барьж вакцинжуулалтанд тайвшрахгүйгээр явах ийм асуудал үүснэ. За хоёрдугаарт бид нар вакцинжуулалтанд хамрагдаагүй ялангуяа цэцэрлэгийн насны хүүхдүүд бага анги дээр нэлээдгүй тийм эцэг эхчүүдтэйгээ хамтран ажиллах юм зайлшгүй шаардлага үүснэ. За энэ дээр төр засаг чадах бүх зүйлээ хийн мэргэжлийн байгууллагууд. За эцэг эхчүүд маань бас энэ дээр анхаарал болгоомжтой байж бидний хувьд 50-50% хичээл зүтгэлээр бид нар боловсролын хоцрогдлоо нөхөж чадсан ийм улс болох хэрэгтэй юм аа. Тэрээс энэ жилийн хувьд бид нар танхимаар хичээлүүлэхгүйгээд ингэ явбал ер нь нэг бүтэн үе боловсролын хизээч нөхөж болохгүй ийм хоцрогдолд орох том хэмжээний эрсдэлтэй байгаа. Нэгдсэн үндэсний байгууллага болон бусад байгууллагуудтай бидний хувьд бас зөвлөж ажиллаж байгаа. Тийм учраас эрсдэлтэй ч гэсэн бидний хувьд ийм зоригтой алхам гарч цар тахалтай бид нар илүү дасан зохицож цар тахлыг сөрж бидний хувьд илүү анхаарал болгоомжтой байж боловсролын салбар болон эдийн засгийн салбар, нийгмийн салбарт 2 жилийн хугацаанд гатсан, хоцорсон энэ бүх асуудлуудаа нөхөж авах ийм стратегийн шилжилт рүү засгийн газар бас орж байгаа гэдгийг хэлэх зүйтэй хаа гэж бодож байна.